За энэ спорт бол хамгийн шударга спорт. Яг гэвэл хүн өөрийнхөө буудсан буудалд дараа л дүгнэлтдэг. А бусдтай өрсөлдөх биш, өөрийнхөө цаг хугацаа, өөрийнхөө ур чадрыг хэрхэн сайжруулж байгааг ерөөсөө дүгнэх боломжтой. Анх практик буудлын холбоо, практик буудлага, буудлагын спорт гэдэг зүйлийг ер нь бол мэдхгүй их олон жил явсан. Яг бид нар цэргийн сургуультай буудлагын хичээл сургалтанд ороод буутаа ер нь харьцаад мэддэг болсон байсан. Тэгээ 2023 оны шүгэн шүдэг ус ерхий газрын даргын нэрэмжит буудлагын тэмцээн болоод тэрэнд орж төрүүлээд тэрний дараа Монголын ерхийлэгчийн нэрэмжит тэмцээнд тэндээс шалгараад бэлтгэгдээд тэгээ анх энэ спортыг олж мэдээд хичээлж эхэлсэн. Практик буудлын спорт нь өөрө гадаа тэгээд байнгын огт хөдөлгөө хийдэг эрүүл мэндэд тустай. А дээрэс нь энэ практик буудлын одоо мундаг багш нарын хэлж ярьж байгаагаар тархины ажиллагааг маш их сайжруулдаг. Ямар зэн таанаас оч буудах вэ? Дандаа энэ бүгд тооцооллоор явдаг учраас. Буудагчид нэгд зэвсэгтэй үргэл зэнэгтэй юм тарьцсан. Хоёрт буудлага үйлдэхээс бус тохиолдолд гохтор уруу тавихгүй. Гурав зэвсгийн ушиг байнга аюулгүй зүг чиглүүлнэ. 4. Буудлага үйлдэхтэй байны эргэн тойрныг байн хянана. Үр гүсдэж байгаа албаачдыг мэдлэг чадвартай байлгах гэдэг одоо шүгэн шүдэргүс ерхий газрын бодлого байдаг. Тэгээд би өөрөө энийг маш сайн хичээлж сурч мэдсэнийхаа дараа доор байгаа албаачдаа сургах. Энэ нь өөрөө бид төрийн цэргийн байгууллагын албаачд учраас зэвсэгтэй харьцдаг байх хэрэгтэй. Тэрэн дээр ягаад гэвэл галт засаг бол өөрөө маш хэрсэлттэй зүйл. Сум алдах ч гэдэм үү, санамсаргүйгээр гал алдсан тохиолдолд нь шууд хүний амнаас эрүүл мэндтэй яригддаг учраас практик буудлагын энэ спортоор хичээлээд эхлэхээр тэр хамгийн ихний сурж байгаа юм нь л аюулгүй байдал. Тэрүүгээр их онцлогтой. Одоо цаашлаад аль багштайхаа дунд сая 7 сард буудлагын тэмцээн зохион байгуулсан. Тэгээд эндээс сурсан зүйлээ бас энэ альбомдаа нэвтрүүлэх юм болох тул яж энэ. А энэ практик буудлагын спортоор хичээлж байгаа энд ирж буудаж байгаа хүмүүсийн дунд одоо бүгд энд хог хаяхгүй одоо тамхи татсан хүн байлаа тамхиа нэг цэгт хаяна. А стейжн дотор ийшээ буудлага ихэд орсон бол хараал хэлэхгүй бусдаагаа хүндэтгэлтэй харьцана. Энэ өөрөө бүр ингээд нэг гэр бүл шиг болцсон байх юм лээ. А ийм хүмүүсийн дунд зоригтой мэдлэгтэй өөрийгөө хөгжүүлэх гэж байгаа хүмүүсийн дунд ороод ирэхээр бас тэрэнд нь дагаад хөгжихөөс өөр арга байхгүй. Тэгээ чөлөөт цагийг бол маш жаргалтай л өнгөрөөд үзвэл хамгийн дуртай зүйл гэж өнгөрөө. Заавал бусад хүмүүс шиг дуртай зүйлээ хийхэд бол бусдын төвшөнд очих, бусдын хэрглэж байгааг хэрэглэн гэсэн тийм бол ойлголтоор өөрийнхөө хүсэл мөрөөдлийг бол хязгаарлаж болохгүй байх л та. Шүгэн шүдэргүс байгууллагын байгууллага бол төрийн цэргийн байгууллага. Тэгээ төрийн цэргийн жинхэнэ албаачд галт засгтээ харьцдаг, хэрэгэлдэг байх үндсэн чиг үүрэгтэй болчихсон. Тэгээ миний энэ хобби практик буудлагын спортоор хичээллээд галт засгтээ хэрхэн яаж харьцах уу гэд бусад хүмүүсээс илүү их төвчний мэдлэг мэдээлэл авчиж чадсан нь бол би үнэхээр одоо баяртай байдаг. Яг л гэвэл эндээс сурсан мэдсэн зүйлээ байгууллагынхаа албаачдад мэдүүлж таниулж өгдөг байна. Дава тал болд. Миний хамгийн том оролцсон тэмцээн гэвэл сая манай практик буудлын холбооноос 8 хүн Казахстан улсын левел 3 түвшинд практик буудлын гэдэг юм. Оролцсон бид багаараа 8-2 баг болоод амжилттай сайхан оролцож шударсан. Гаргаж ирсэн амжилт гэх юм бол шүгэн шүлгээний түүхт 80 жилийн хуульчны байгууллагын албаачтан дунд зохион байгуулсан тэмцээнд бүх ерхий газрын багаас орж төрүүлж ирсэн. За тун удахгүй зохион байгуулагдчихж байгаа Монгол Улсын ерхийлэгч, зэвсэгчний ерхий командлагчийн нэрмжит
дуудлагын тэмцээнд оролцох жоо. Төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагынхаа нийт тамирчдад тэмцээнд нь өндөр амжилт хүсье.